За, сайн мэцхан үзэгчтэй манай хөтөлбөр эхэлж байна. За, бид энэ удаа та бүхнийг Монгол хэлний асуудлаар бас анхаарлаа хандуулсаа гэж хүсэж байна. Манай зочин бол Монгол улсын боловсролын салбар тэр дундаа Монгол хэл, Монгол судлалын талаар олон жил ажилласан юм хүн байгаа. Ингээд товчхон ирсэн зүйлээ. За, манай нэвтрүүлгийн зочин Монгол улсын боловсролын их сургуулийн Монгол судлалын сургуулийн захирал, за хэл шинжилгээ ухааны доктор профессор, Монгол улсын ардын багш, авиат багш өнөр ингэж юм байгаа. Ингээд танд оройн өргөе. За, баярлалаа. За, таныг манай студид ирсэнд баярлалаа. Тэгээд өнөөдөр одоо Монголын нийгэмд бас хэлтэй холбоотой, бичигтэй холбоотой, бичгийн соёлтой холбоотой асуудал бас хоримтлагдж байна. Ингээд энэ талаар тантай санал солилцъя гэсэн ингээд ихний асуулт бол өнөөдөр Монгол судлалын сургууль ер нь яг юу судалдаг та ихлэ товчхон ойлголт өгөх юм. Монгол улсын боловсролын их сургууль бол Монгол улсын Монгол судлалын одоо 3 том төвийн нэг гэж ингэж албан ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн төвлөлдөө. Тэгтээ зэрэг бол Монгол улсын одоо Монгол судлал энэ одоо чиглэлээр эрдэм сургалт эрдэм шинжилгээний ажил эрхэлдэг 3 үндсэн том салбар байдаг, байгууллага байдаг. Тэрний нэг нь бол шинжилгээ ухааны их тим, хэл зохиолын хөрвүүлэн түүхийн хүрээлэн гэх мэтчлэн одоо Монгол судлалын тулгын чулууг тавилдсан салбар. Нөгөөх нь Монгол улсын их сургуулийн одоо Монгол судлалын одоо хэл соёлын сургууль гэдэг нэртэй байсан одоо нийгэм хүмүүнлэгийн сургуулийн одоо харьяанд байдаг. За, манай сургуульд бол Монгол судлалын одоо Монгол судлалын сургууль гэдэг нэртэй байгаад 2013 оноос бол Монгол судлалын сургууль маань одоо нийгэм хүмүүнлэгийн сургуультай нэгтгээд тэгээд Монгол судлалын төв гэсэн бие даасан салбар бий болгосон. Ер нь бол Монгол улсын боловсролын их сургууль бол сургалт эрдэм шинжилгээний нэг тэргүүлэх чиглэл нь бол Монгол судлал байдаг. Монгол судлал одоо юу ярих вэ? За, хэл мэдээж орно. За, Монгол судлал бол зүгээр анх тулгын чулууг тавьжсан салбарууд гэх юм бол Монголын түүх угсаатны зөв. За, тэгээд уран зохиол, Монгол хэл. За, тэгээд Монголын соёл судлал бол энэ Монгол судлалын одоо тулгуур анхны одоо салбар одоо Монгол судлалыг. Одоо бол Монгол судлалын судалгааны цар хүрээ бол маш өргөжж байна. За, яагаад өргөжж байна вэ гэхтэй зэрэг бол сүүлийн үед бол Монголын эдийн засаг, гадаад харилцаа гэдэг энэ судалгааны салбар бол өргөжж байгаа учраас бол Монгол судлалын судалгааны цар хүрээ бол их өргөжсөн юм салбар л да. Монгол хэл одоо дэлхийд дээр 5-6 мянган хэл байдаг, өдөрт бас өчнөө хэл устж яадаг гэл ингээл судалгааны янз янзын баримт байх юм. Монгол хэл одоо яг ямар төвшөнд байна гэж та хувьд харж байна? Тий, одоо тэгтээ зэрэг бол энэ хүндрэлтний оюуны соёлын одоо гайхамшигт хүндрэлтэн одоо адгуусан амтнаас салсан одоо хамгийн гол шинж нь бол хэл шүү дээ. Тэгэхээр хэл гэдэг бол өөрөө одоо тухайн улс үндэстний одоо дархлааг авч явдаг юм чухал одоо харилцааны хэрэглүүр. Тийм учраас бол энэ дэлхийд хүндрэлтний одоо түүхэнд хэл шинжилт бол дэлхийд хичнээн хэл байна уу гэдгийг бол нарийн тогтооход бол төвхтэй. Зүгээр одоо судлаачдын баримжаагаар бол 20 дугаар зууны эхэнд бол нэг 6,000 орчим бие даасан хэл байсан гэж ингэж үздэг юм. А гэтэл 100 жилийн дараа үе 21 дугаар зууны босхон дээр бол 3,000 орчим хэл болжээ гэж ингэж үзэж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ чинь бүхэл бүтэн 100 жилд бол бас 3,000 хэл мөхсөн одоо ийм баримт харагдаж байгаа юм. За, тэгэхээр энэ бол яг тодорхой тоо биш шүү дээ. За, тэр 3,000 одоо 21 дугаар зууны босхийг давж байгаа энэ 3,000 хэл дотор бол Монгол хэл бол мөхөх хэлний одоо удахгүй мөхөх хэлний тоонд бол ордоггүй. Яагаад гэвэл зэрэг бол Монгол хэл бол өөрөө бусад хэлнүүдтэй одоо харьцуулбал дэлхийн том хэлнүүдтэй харьцуулбал хэрэглэгчийн тоо цөөхөн. Гэвч бол Монгол хэлэнд өөрт нь бол олон дархлаа байдаг. Яагаад гэвэл зэрэг нэгдүгээр одоо хамгийн чухал дархлаа руу бичгийн хэлээр баталгаажсан гэл. Аман яриа бичгийн хэл хоёр бол хоёулаа аман ярианы хэл бол бичгийн хэлээр баталгаажхлаараа одоо мөхөх аюулаас их хол болдог. За, нөгөө нэг одоо чухал шинж нь бол Монгол хэл бол өнөөдөр дэлхийд байгаа 10 сая орчим монгол угсаатны дотроос монгол хэлээр ярилцж байгаа хүний тоо бол нэг 6 сая гаруй байна л да. Тэр 6 сая одоо дотор бол олон хэл аялгауны өнгө төрхтэй хэл юм. Жишээлбэл одоо монгол хэлэнд бол ойрд, халах, буряд, өвөр аялгау гэсэн одоо 4 том аялгау дотроо маш олон салбар аялгаутай. Энэ бол одоо бүр нарийн одоо юугаар хэлэх юм бол зөвлөлж хэлэх юм бол нэг том найрал хөгжимтэй адилах юм да. Энэ бол хэлний дархлааг бол маш их сайн барьж идэг. Одоо ийм үзэгдэл. Нөгөө нэг зүйл бол зөвхөн миний би бас хэлний бүтэц судалтай хүний хувьд бол монгол хэлний дотоод бүтсэн дотор бол дэлхийн хэлнүүд байдаг.
маш одоо нарийн үзэгдлүүд бол монгол хэлэнд байдаг байхгүй юу. Тийм учраас монгол хэл харь хэлний нөлөөнд ороод ч гэдэг юм уу. Ингээд одоо мөнх аюулаас бол харьцангуй хол. Гэхдээ монгол хэлнээс асан жижиг одоо энэ тэнд байгаа хэл аюулгаанууд бол бас мөнх аюултай байна. Их одоо за та хэллээ бичгээр баталгаажсан гэж. Тэгэхээр одоо бичгийн соёл аман одоо хэл хоёр бол бас хоорондоо их шүтэлцээтэй байдаг байх л да бодоход. Тийм мэдээж хэрэг одоо хүн төрөлхтний чинь одоо хэл анх үүсгэд бол зөвхөн аман хэл байлаа шүү дээ. Хоорондоо одоо харилцах үедээ. Хоорондоо харилцдаг, одоо цагт харилцдаг. Одоо тэгээд орон зай цаг хугацааны бэрхшээлийн хувьд бол их одоо явцсан хүрээнд үйлчилдэг юм хэл шүү дээ. Аман хэл бол. Тэгэлэр бичгийн хэл аман хэл үүсээд тэр аман хэлний харилцааны одоо харилцах хэрэгцээ чинь өдрөөс өдөрт л одоо цар хүрээнд өргөж шүү дээ. Тийм учраас бол алс байгаа хүнтэй харилцах хэрэгцээ гарна. Хойч үед бол өөр цаг үеийн хүнтэй бид бол харилцах хэрэгцээ гарна шүү. Одоо бичиж үлдээх тийм ээ. Тэгэхээр бол аман хэл чинь шаардлага хангахгүй байсан. Өнөөдөртэй адилхан технологи одоо хөгжөөг байсан үед тэгэхээр яадаг байсан гэдэг зэрэг бол бичгийн хэл шаардсан. Бичгийн хэл шаардлагаараа яах вэ гэдэг зэрэг бичгийн хэл шууд үүсч чадаагүй. Тэр бол одоо хүн төрөлхтний оюуны одоо маш урт удаан хугацааг дамжиж үүсдэг. Тэгээд одоо юм солилцдог болсон. Бүр юм солилцоод одоо харилцаа бас тодорхой болохгүй болохоор зураг зурж харилцдаг болсон. Одоо манай энэ дэлхийд байгаа хадны сүг зураг гэдэг чинь уг чанартай бол бичиг үсгээс өмнөх харилцааны нэг том хэлбэр шүү дээ. Тэгээд дараа нь бол одоо утгын бичиг, дүрс бичиг одоо энэ манай урд хөршийн хэрэгжилж байгаа таан бичиг. За тэгээд дараа нь авианы бичиг одоо үйт бичиг гэх мэтлэн юм бичиг үсэг үүссэн. Тэгээ монголчууд бол нүүдэлчд мөртлөө бол энэ бүх бичиг үсгийн одоо хэрэглэж оюуны соёлынхаа одоо бүтээлийг бол үеэс үе дамжуулж ирсэн. Тий. Гайхамшигтай ард юм шүү дээ. Одоо энэ манай монгол бичгийг за уйгур чигээр бас хүмүүс зарим дургуут хийдэг юм шиг байлээ. Монгол бичгийн гарал үүсдэгээс согд гэж одоо үсгээс их авсан уйгураас тийм үү? Уйгурын согдоос гэдэг та энэ уламжлалын тооны жоохон үзэгчтэй ойлголтгүй. Тий энэ бичиг үсэг бол энэ дэлхийн одоо авианы бичгүүд дотроос бол одоо одооны бидний хэрэгжилж байгаа энэ монгол бичиг бол авианы бичиг л нэг хэлбэр. За монголчууд бол дэлхийн хүн төрөлхтний соёлын одоо нэг л бүрэлдэхүүн хэсэг шүү дээ. Тийм учраас бол бусдаас ялгаатай өөрснөө зохиочсон одоо ингээд яриад иж болдоггүй. Ягаад гэвэл монгол бичиг гэдэг бол эртний бүр финих хоёр мөрний сав газар байсан пенихүүдийн одоо Месэр эдэн бичгээс одоо тэгэр Евразч гэдэг тийм наашаа ирсэн одоо аримаагаар дамжаад согдоос дамжаад уугараас дамжаад Монголд орсон гэсэн нэг ийм зам нэг шулуун зам ярьдээ. Зөвхөн ер нь монголчууд уугрууд согдоос бол уугар Монгол хоёр зэрэг авснууд нь дамжуулж авсан уу гэдэг бол эргэлзээтэй. Зөвхөн анх монголчууд хэрэгжилж байхдаа уугурчин монгол бичиг гэдэг тийм нэр өгчээснийг утгаад уугараас нь авсан байж боломжтой. Тэгээд ер нь бол уугараас монголчууд энэ монгол бичгийг бол хэдийд авсан бай гэдэг бол цаг хугацааны хувьд бол одоо судлаачдын дотор бас зөрөөтэй тэгтээ хамгийн боломжтой цаг хугацаа бол 10 дугаар зуунаас өмнө одоо 7 8 9 дугаар зууны үед ч байд юм уу тэр үед л уугрын хаан тустай их ойрхон байх үед л монгол бичгийг авчихсан болов гэсэн одоо энэ баримтыг бол их дэмждэг л да судлаач. Чингис хааны үед бол энэ бичиг бол төгөлдөрчсөн одоо харилцааны хэрэглэр болсон байсан. Тийм Чингис хааны үед бол одоо 1204 онд бол Чингис хаан 8-1 эзлээд Дата тунгаа гэдэг бичгийн төшмөлийг одоо баримтчилж аваад тэгээд тэр хүн одоо их бичих соёлтой хүн байсан учраас Чингис ч бас бичгийн соёлыг их дэмждэг хүн байсан учраас тэр бичгийг одоо төрийн болгож одоо төрийн ордны бичиг болгож авсан болохоос биш анх одоо авсан хэрэг биш л дээ. Тийм. За ингээд нөгөө бичиг соёлын тухай одоо монгол хэлний тухай яриад эхлэхээр бичиг ам аялгаа хоёрын зөрөө гэдэг хэмэрж болох л да. Одоо шинэ англи хэл бол өөрөөр бичээд өөрөөр ярьдаг шүү дээ. Энэ бол хэлний ондоош. Одоо уйгурчин бичиг бол 13 дугаар зууны хэлийг одоо тэмдэглүүлсэн. Одоо бол уншихад их төвөгтэй шүү дээ. Тий одоо зөвхөн хүмүүс ингэдэг монгол бичиг бол бичигд одоо их төвөгтэй ягаад төвөгтэй амын ярианаас хол тэгээд нэг дүрсээр их олон аваа тэмдэглэдэг ч гэдэг юм уу энэ зөвхөн сөрөг талын одоо яривал тэр л хүн төрөлхтний анхны авах одоо бичиг үсэг үүссэн цаг үед бол монголчууд бол тэгжил ярьж исэн учраас л уул гэдгийг уул гэж ярьж исэн бол агуулаа гэж бичиг үндэслэл байхгүй шүү дээ. Тэгтээ зэрэг тэр нэг тодорхой цаг үеийн хэлний онцлогийг тусгаж ирсэн юм бичиг. Зөвхөн одоо дэлхийд бол ярианы хэлнээс ялгаатай зөрөөтэй бичдэг одоо бичгтэй улс үндэстэн зөндөл биш тийм англи хэл гэхтэл шал өөр бичээд огт өөрөөр дууддаг. Монгол бичиг бол мөн л тэрний л нэг хэлбэр. Тийм учраас бол монгол бичгийг одоо ярианы хэлнээс их олдсон, жоохон оцрогдсон одоо их дүрсээр олон аваа тэмдэглэдэг, сурахад хэцүү энэ гэдэг хүмүүс бол одоо нэг л талын үнэлэн. Монгол бичигт нэг олон сайн чанар бий. Яагаад олон сайн чанар бай өгөхтэй зэрэг бол
хурдан бичдэг. За олон хэл аялгауны дунд өөрөөр монгол бичгээр бичээд уншсан юм бол ямар ч аялгаугаар хэлж дуудаж болдог. Ийм чөлөөтэй одоо сонголттой. За тэгээд одоо дэлхийд байгаа одоо бас босоо бичдэг одоо бас нэг хэлбэрийн хөдөл одоо энэс өөр одоо ганцхан босоо одоо хэвтээ бичиж болдог. Зарим бичиг бол хэвтээ босоо бичиж болдог. Зарим нь бол зөвхөн хэвтээ бичдэг юм л янз бүр шүү дээ. Тэр ийм одоо олон шин чанараар бол нэгдүгээрт бол монгол бичиг цогол. Нөгөө талаар бол олон зуун жилийн монголчуудын оюуны соёлыг одоо тээж ирсэн бичиг шүү дээ. Тийм учраас бол монгол бичиг гэдэг нэртэй болтлоо. Одоо монгол хэлний тухай хуулинд одоо өнгөрсөн 2015 онд батлагдсан хууль дээр бол үндэсний бичиг гэдэг нэртэй боллоо шүү дээ. Гэхдээ зэрэг бол эн чинь монголчуудын хувьд бол энэ бичиг дархал ажиллаж байгаа. Монгол бичгийг одоо үндэсний бичиг гэж хэлж одоо хуулийн дээр тэр сая заасан байгаа тийм. Кирилл бичиг үндэсний бичиг. Одоо уурж ингэж хэлж ирэхгүй байна. Монгол бичиг гэж хэлж ирэхгүй. Тийм одоо хуулийн үндэсний заалт нь бол үндэсний бичиг. За тэгвэл одоо ингээд доош нь бичиж байгаа нь үндэснийхээ бичгээр бичиж байна л гэсэн үг тийм. Энэ одоо орчин цагийн за яхаа одоо ингээд төв явсараа 20 дугаар зуур ирсэн бид нэр одоо шинэ Кирилл цаандлага авч хэрэгэлсэн. За өнөөдөр ингээд нийгэмд ус толгомдож байгаа хүмүүсийн анхаарал татж байгаа нэг асуудал бол энэ зөв бичгийн дүрмийн асуудал байна. Тэгэхээр та болон судлаачийн хувьд одоо ер нь ямар нөхцөл байдал үүсчихэд байна вэ гэдгийг тодорхойлж хэлэхгүй юу? Тэр нь бол аливаа бичиг усаг бол өөрийн тогтсон зөв бичгийн дүрмтэй. Тэр нь бол утга зохиолын хэлнийх одоо хэв хэмжээ болдог. Тийм учраас бол одоо сургалтад бол тэр зөв бичгийн дүрмийг одоо тэр л тогтсон дүрмийг заах хэрэгтэй гэж. Би бол одоо багш бэлтгэдэг сургуулийн хүн учраас бол энэ монгол бичгийн, кирилл бичгийн зөв бичгийн дүрмийг бол одоо их сонирхдаг. Бас миний одоо энийг одоо нэг мөр болгочих юмсан, зөрчилгөө болгочих юмсан гэж ингэж боддог л хүний нэг л дээ. Тэгээд энэ талаар бол бас хийж байсан одоо санаачилсан юм бол нэлээд байдаг. Зүгээр ер нь бол юу гэдэг зэрэг бол кирилл бичгийн ямар ч бичгийг одоо зөв бичих дүрмийн хамгийн одоо тогтвортой боловсронгуй нийгмэр болох нэг чухал зүйл бол дүрмийг бол хуульчилж батлах хэрэгтэй. Одоо манай кирилл бичгийн зөв бичих дүрм бол зүгээр 1946 онд анх хэрэгжилж эхэлснээс хойш одоо яг нэг төв орооны тэр тухайн үеийн төв орооны ч юм уу тогтоол гараад тэгэл одоо батлагдсан болохоос хуульчлагдаагүй. Тэгээ одоо хүртэл хуульчлагдаагүй байгаа. Тийм учраас дүрм нэг үгийг олон янзаар бичдэг, хүн болгон дураараа бичдэг ийм байж болохгүй л дээ. Тийм учраас би Унгурт бас нэг 4 жил багшилж байхдаа Унгурт бол нэг тийм сайхан туршлага байдیں۔ Энийг би бас олон хүнд ярьдیں۔ Унгурт бол зөв бичгийн дүрмээ бол хуульчилсан. Тэгээд тэрэн дээр тулгуурсан тоол гаргаад тэрнийг хуульчилсан. Энэ толиор л бичнэ. Манай энэ толын дагуу л бичнэ. Тэрээс ганцхан дүрм олон тол гаргадаг. Ганцхан толтой. Ганцхан толтой. Тэгээд тэрнийг бол яг сургалтын төвшөнд буулгаж жоохон одоо өөрчлөхгүйгээр одоо хэрэгжилж болдог. Ийм учраас би 1990-ад оноос хойш бол одоо монгол кирилл бичгийн зөв бичгийн дүрмийг одоо боловсронгуй болгож хуульчлаад тэрэн дээр тулгуурсан нэг л толтой баял гэж ийм л одоо бодол санаагаар бол нэлээд үдсэн. Тэгээд одоо харин одоо сая монгол хэлний хуулинд бол энийг одоо хуультай боловсронгуй болгоё. Тэгээ боловсронгуй болгосныгаа одоо хуульчлаад хуульчилсан толтой болъё, журмсан толтой болъё гэсэн л ийм бодолтой байгаа юм л да. Түүнээс биш одоо хүмүүсийн алдаад байгаа олон янзар бичээд байгаа бол энтэй бас холбоотой зүйл шүү дээ. Та бол одоо олон 10 жил одоо багшлага боловсон хүчнийг бэлдсэн багшийн дээд сургуулийн монгол хэлний анги гэдэг чинь бол одоо монгол хэлийг заадаг хүмүүс шүү дээ. Тэгээ бид нар за би бас одоо тань нэг хэсэг хичээл заалгаж ирсэн одоо оюутны хэвд ингээ бодоход бидний үзэжсэн дүрм бол одоо өөр болчихжээ. Хүн болго өөрөөр тайлбарлаж. Тэгээ энэ замбраагүй байдал ер нь ингээл одоо удахгүй болчихлоо л доо. Тэгэхээр одоо энд хизээ цэг тавих болоо. Та баримжаа байна. За зүгээр одоо тийм л дээ. Би 1971 оноос хойш л одоо энд багш бэлтгэхэд одоо суралцсан. Зүгээр хооронд нь бол нэг 4-5 жил өөр газар одоо ажилласан. Тэгэлэр бол бидний үед ер нь зөв бичгийн дүрмийн хувьд бол ерөөсөө дамжин сүрэнгийн үндсэн дүрм бол ерөөсөө хөдлөөгүй байна. Тэвэрэл байгаа. А ямар юм одоо өөр болоод байна үхтэй зэрэг бол маш олон үг орж ирж байна. Ялангуяа хариуг. Тэгээ хариуг чинь одоо бичдэг журмсан дүрм одоо гараагүй байна. Нөгөө талаар бол уламжилаар бичдэг, өөрөөр бичдэг ийм үгсийг бол гарал үүслийн даргалзаж бичдэг ийм үгс бол бас нэлээд олон болж байна. Энэ дээр шалтгаалууд бол хүмүүсийг алдаад байгаа юм. Түүнээс биш ерөөсөө үндсэн дүрмээ бол алдаад байгаа нь бол харьцангуй бага шүү дээ. Нэг хоёрдугаарт бол бүх нийтэд энэ эхлэлний одоо боловсрол дотроос хамгийн дөрвөн өрчлөг юм бол зөв бичгийн дүрм байна шүү дээ. Нэг үгийг алдаатай бичсэн байвал эхлэлний сургалт их муу байна гэдэг ингээд яриад байдаг. А угч нартай бол тийм юм бол одоо алдаатай юм бол гараад байна гэдэг чинь нөгөө журмсан туйлчилсан тойлгүйтэй холбоотой байна шүү дээ. Тэгээ хүн дураараа бичдэг. Тэгээ бичиж чад би бол ингэж бичмээр байна гэж ингэж ярьдаг ч хүмүүс олон болсон байна шүү дээ. Тийм учраас бол монгол хэлний одоо зөв бичих дүрм энэ ер нь зөв бичих соёл гэдэг бол эхлэлний боловсролын өнгөн соёл шүү дээ.
Жинхэнэ соёл бол одоо зөв сайхан ярьдаг, бичдэг, уншдаг, сонсдог соёл шүү дээ. Тийм учраас бол энэ тэр соёл руу бид бас сүүлийн үед их анхаарч байна л да. Өнөө хуучин одоо бид бол зөв бичгийн дүрмийг гол заадаг байснаа бас жоохон солирчлаа шүү дээ. Нэг хоёрдугаарт мэдээллийн хэрэгсэл маш олон болсон байна. Тийм учраас тэнд их хяналт их бага болсон байна. Энтэй бас холбоотой байна. Одоо ингээл гээгтгүй үсгийн дүрм гэл байдаг шүү дээ. Тэр дүрм бол одоо ингээл телевизийн дэлгэцэн дээр юм сонин дээр харахад ерөөсө замраг галцсан байна. Тий одоо тэр дүрмийг одоо дүрмд хяналт тавихгүй болцсон байна шүү дээ. Тэгээд нэг хоёрдугаарт бол одоо нэгдүгээрт бол энэ тэр боловсрол олгодог азраас эхлээд бүх нийтийн одоо энэ хэрэглээнд бол энэ зөв бичих дүрмийн талаар бол тавьдаг тийм хяналт их суларсантай холбоотой юм. Бичил байдаг. Бичил байдаг тэрэнд бол ямар хариуцлага байхгүй тий. Сүүлийн үед одоо энэ нийгмийн сүлжээгээд нөгөө Facebook, Twitter, Instagram-аар ингээд залуучуудтай харилцаж байгаа хэлийг харах юм бол одоо бүр гайхамшигтай тийм шинэ хэл гараад ирсэн юм шиг тийм ээ. Яаж бичих нь ойлгомжгүй товчлолтойг тийм ээ. Тэнд бүр дүрмийн бүр ямар ч ойлголтгүй. Энэ одоо хэвээ үзэгдлөө та энэ бол зөвхөн одоо энэ технологийн хавсгал уялжаатай холбоотой үзэгдэлтэй. Тэгээд энэ чинь бол өнөө гар утсаараа хоорондоо одоо энэ зурвас бичдэг одоо богон зурвас бичдэг. Би бол мессеж гэж хүмүүс нэрэлдэг. Энэ богон зурвас бичдэг энэ бол хувийн харилцаа гэж учраас бол ер нь яаж ойлгож байна вэ гэж одоо барихаар аргалах. Тийм учраас бол одоо тэр харилцаж байгаа технологи тэр одоо програмын буруу бичүүлдэг шилжүүлдэг тийм газар хүртэл байна шүү дээ. Буруу биччихдээ зэрэг бол нөгөөх нь явдаггүй. Тийм маягаар одоо юу нэг хөөс биш тэр болгонд хяналт тавихад их төвөгтэй зүйл. Нэг хоёрдугаар одоо чинь сайхан хичээнгүй сайхан бичдэг тийм гараараа бичдэг хүн тоо маш бага болчихлоо шүү дээ. Яагаад гэвэл зэрэг бол ер нь л болж л өгвөл одоо хүүхэд одоо гар утастай болоод одоо зурвас бичиж шүү дээ. Баган зурвас бичиж шүү дээ. Тэр цагт л харилцаа бол одоо тэгээд энэндээ бол хяналт тавих одоо суларсан юмтай л. Одоо яг зүгээр баруунд ч юм уу одоо ингээд зүгээр сүүлийн үеийн мэдээллийн технологиос тэр зөвхөн 35 ус ингэж одоо юугаар хэрэгэлдэг энэ хэрэглээл өссөн. Гэхдээ бас сонгодог талаас нь үзэх юм бол их гоё хичээнгүй бичдэг хүн бол их боловсралтай хүний тоонд багтдаг тийм ээ. Уламжилт одоо соёлоо тээгч гэж үздэг ийм үзэл хандлага байсан монголч байсан баг тийм. Байсан. Одоо тэр жоохон суларчлаа. Тэр бол энэ одоо багангийн багш нар манай одоо ерөнхий боловсролын сургуулийн одоо баг сургуульд одоо бичих үсэг данг тайлж эхлэх цагаан талгаа зааж эхлэхэд бол хичээнгүй бичүүлж байна. Тэгэд бичүүлэхдээ бол хичээнгүй бичсэний одоо үрдүн гэж юм алга байна л да. Яг гэвэл зэрэг тэр чинь одоо цаг хугацаа их эзэлнэ. Хичээнгүй бичин. Тийм учраас нөгөө болж байгаа нэг компьютер руу орчдөг. Бүр хичээнгүй бичгэнд бол програмууд хичээнгүй бичгийн програмууд ашиглаад өөрөө бичгээ болчихсон одоо ийм тохиолдол хүртэл байна л. Тэгээ энийг бол ямар нэг хэмжээгээр одоо журамлах тэгэд хэлний юм чинь энэ хэлний хэрэглээний юм чинь бол журамт үүргийн хувьд л хүн одоо анхаарал тавихаас биш. Цаана бол торгуул одоо тэр одоо гэсэн юм байхгүй учраас бас нэг л сул санаатай байна л да. 35-аас гэж одоо энийг 4 илүү өсөг байна гэж ярьдаг шүү дээ. Одоо нэг гадаад үгэнд ордог нь 2 өсөг байна, хатуу зөөлий тэмдэг. Энийг одоо хасчлаа гэхэд монгол хэлний авиа зүтэнээс өрх юм байх уу ер нь. Тэгээд хасахгүй байлаа гэдээ яадаг юм. Одоо тэр хэрэг бичгийн зөв бичих дүрмийг боловсронгуй болгоход дүрмийг боловсронгуулах талаар одоо биднүүд орсон өмнө нэг л бий л дээ. Одоо жишээлбэл одоо тэр дөрвөн бичгийг хасахад оролцсон хүний хүмүүсийн нэг каскер бол одоо бичгүүг хорох бол одоо кач гэдэг юм тэр за кач дөрвөн бичиг дотор бол биднүүд камаг бол оруулаагүй юм. Ишчээ хатуу зөөлний тамдиг хагас одоо нэг 61 тэрнийг өөрчлөөд тэгээд дүрмийг зээгдэхгүйгүй гэдэг юм ингээ болгочихтой зэрэг бол их цөөхөн дүрмтэй болцсон юм л да. Тэгтэл одоо эн чинь бол нэгдүгээр эдийн засгийн хувьд бол бас эн чинь бүх юмд өөрчлөлт орно гэдэг нэгдүгээр эдийн засгийн харагдаад байна. Нөгөө талд нь дамжин сөрөнгөн одоо зөв бичих дүрмийг бол бас хүндэтгдэг. Би одоо тэрний талыг баримталдаг гэж хэлж байгаа юм шиг л хүндэтгдэг. Энэ бол хэцүүтэй гэдэг ингээд кирилл бичгтэй жоохон халдах дурггүй тийм хүмүүс бас их байна л да. Тэгэлэр бол эн чинь энэ шалтгаанаас болоод бол бид өөрчлөв. Тийм учраас одоо юунд бол дамжин сөрөнгөө үсгийн дүрмийг өөрчлөхгүйгээр дүрмийг бол боловсронгуй болгоод одоо журмлаад тэгээд журмсан дүрм гаргачихад тэрэндээ тохирсон журмсан тойл гаргая л гэсэн одоо ийм шийд тийм үү ийм заавар бол монгол хэлний хуулинд орсон баг. За баярлалаа. Компьютерт одоо нэг тойл гараад бүх одоо цахим ертөнцид ингээд нэг програм болчих юм бол алдаагийн одоо автоматаар засчдаг юм уу? Нэг үгийг нэгээр л одоо үндэстэн бол дамжуул байгаа юм л. Харин тийм одоо байгаа юм. Тэр нэгдүгээрт бол тэр энэ нэг үгийг ийм журмсан тойлгүй, журмсан дүрмгүй учраас
алдаатай бичглэр чинь нэгдүгээрт бол энэ нэг их хэлний сургалтын нэр хүндэд их нөлөөлж шүү дээ. Тэгэл монгол хэлний сургалт муу аа тэгэл тэр бичиг үсгийн алдаагаар л одоо дэлбэнд бол уг нь бол бичиг үсгийн алдаа бичиг үс алдаагүй бичдэг бол дөрмөөр алдаагүй бичдэг бол ерөнхий боловсролын дунд сургуульд бол алдаагүй бичиг сургах ёстой. Тэрнээс биш бүх үгийг бол сурах ёстой ш насан туршдаа хэрэглээ гараад ирэхлээр толиосоо хараад сурдаг. Тэр одоо барууны одоо жишээ тэр Унгар гэдэг оронд бол ингэж нэг том эрдэмтэн хэлшин жилийн эрдэмтэн өгүүлэл бичгтээ тэр толио урдталтаа тавьж байгаа бичдэг байхгүй юу? Өгүүлэлээ сонд өгөх гэж байгаа. Яагаад та ингэж байгаа легитиг гэж алдартай эрдэмтэнтэй би нэг удаа тааралдаад ингэж тагаа яа ингэж том толь хараад ингэж өгүүлэлт юм шүү дээ. Тэгсэн чинь хэрвээ энд би энэ толиноос өөрөөр өгүүлэлээ бичээд сонд тавилаад тэр чигээр гарчих юм бол би тэр хэвлэлийнхэн зардлыг бүгдийг төлд юм байхгүй. Тийм одоо хариуцлагатай байна шүү дээ. Тийм учраас бол тийм аягаар яахгүй ч гэсэн манай одоо ялангуяа одоо энэ хэвлэл мэдээлэлээр бичиж байгаа, хэвлэлж байгаа ийм хүмүүс бол тэр дөрмөөл гаргаад одоо журмсан толиол баримтлал биччихдэг бол одоо надад ч гэсэн амар байна л дээ. Өнөр юм багшаа энэ үгийг яаж бичих гэж асууж ирсэн орон тэр толийг хар. Мөн үү? Гэл ингээл одоо ийм гарах аргацсан бол одоо ийм журмлаагүй хуульчлаагүй байгаа энэ замбраагүй байдлын хор уршиг гэрнд яаж хэмжигдэх юм бэ? Энэ хор уршигтай биз? Гүн мэдээж хэрэгжтэй энэ чинь бол нэгдүгээрт бол их нэг хэрэглээнд одоо боловсролын одоо өнгөн төлөв хэрэглээнд бол их хортой байна. Тэгээ буруу бичсээд одоо буруу бичснээс болоод одоо бас утгын алдаа гарах тохиолдол бас гарна. За их хэлний одоо соёлд нэг бүхэл бүтэн үндэсний чинь бол их хэлний нүүрцээрээ болсон хэвлэл мэдээллийн салбарт алдаа малдаа гарахлаар чинь одоо утгачлал үлдэж байгаа ном шүлж байгаа ном ч ялгаагүй. Тэгээд нэг алдаанаас айдаггүй байна шүү дээ одоо чинь бол тэрнээс айдаг тийм цагт одоо тэр би тэр үчин хэллээ алдаатай юм бичээд өөрөө гаргачихсан байвал тэрнийг тэр сонины төлөвлөлдөг бол хүн чинь толио барьж яваас өн үстэй тийм учраас бол энэ та яг хөө тэгтээ манай одоо энэ монгол хэлний тухай хуулинд бол тийм их торох морох юм их цаагаагүй шүү дээ. Ягаад гэвэл зэрэг бол журамт өргөл заасан байна. За баярлалаа. Манай хэлний эрдэмтэд одоо яг энэ дээр ингээд санал нийлдэг ингээл зөрөлдөөл хэдэн фракс баг одоо хэвлэлдэг номныхоо одоо юуныхаа үгийн толь хэвлэлтнийхаа асуудлыг ч юм яриад ингээд нэг юм дээр нэгдэж чаддгүй гэж юм. Ер нь бол одоо бүр тэр 1940-ад оноос л хэрэл бичиг анх зөв бичгийн дүрм гарахаас эхлээл одоо тийм зүйл байсан. Одоо том эрдэмтэд бол биевийнх одоо зарим нь хүлээн зөвшөөрдгөө энэ одоо хэлэндээ таарахгүй байна. Монгол бичгийн одоо дүрм нь бол сайн байсан гэдэг. Тэгээд бол энэ бол 1990-ад онд хөрлөө шүү дээ 2000. Гэтэл өнөөдөр харин бидэнд бол нэг одоо сайхан одоо тийм орчин, таатай орчин бүрдсэн. Ягаад гэвэл өнөөгийн бидний эрдэмтэд бол генийг нийгэм рүү болгох чилд. Тэгээд одоо чи алдаатай олон янзаар бичдэг үгээ бол бүгдээрээ сууж яагаад бүр болохгүй бол гар өргөө шийдээд. Тэгээд нэг хэдэн зуун үг 700 гэдэг манайхан 700 бид бол 700 гэж тоолж хэлээгүй юм л та. Нэг 700 үгийг бол журмалсан юм шүү дээ. Тэрийг сургалтын хэмжээнд журмалсан юм. Тэгээд одоо тэрнийг баримтлал явж байна. Гэтэл одоо сая чинь зөв бич дамжин сонгон дөрмийг одоо баримтлах боллоо гэхлээр зэрэг нь одоо тэрэндээс нь 700 чинь бацаал ингээд ийм гад. Одоо бол ямар ч байсан журмалсан толгортол тэр 700 л хэрэгжилж л байгаа байд. Тэгээд журмалд хэрэгжилж бол бурууч байсан зөвч байсан мэрэгжлийн эрдэмтэд ингээд тогтоогдчихсан байгаа тохиолдолд бол журмлал барил одоо бүх нийт баримтлал явуучих хэрэгтэй юм л. Одоо хамгийн наадлын гариг гэдэг үгнээс эхлүүлэл байгаа шүү дээ. Гариггүй гаргуу гэл ингээд явчихдаг тий. За баярлалаа. Ингээд багш гэдэг бол одоо нөгөө багшийн шав эрдэм багшаас гэж тийм ээ. Тэгээ багшлах боловсон хүчний нөхцөл байдал бас нэлээд суларлаа л гэсэн. Одоо ер нь гайгүй хүүхдүүдийг авдаг систем рүү орлоо гэсэн. Ер нь одоо сайн багштай үжил зөв бичдэг болно үстэй. Гэхдээ ер нь бол тэгэл багш гэдэг бол ер нь хөгжлийн хөтлөгч биш шүү дээ. Бас нэг том хөтлөгч биш. Ер нь бол дэлхийд дахинд бол хамгийн мэрэгжлүүд дотроос бол хамгийн хүнд нийгэмд нөлөөтэй хүний нэг бол одоо багш. Тийм ч учраас одоо 19-р зууны их алдартай одоо соён гэвэл Санидлон Шагдар гэдэг хүн буйны садан багшаас ингэж бурхныг бүтээрээ гэж ингэж хэлсэн байдаг шүү дээ. Тэгэлэр бол багшд бол ер нь төр засгаас эхлээд хувь хүн хүртэл анхаарал тавих хэрэгтэй. Халамж тавих хэрэгтэй. Тэр хүнийг бол нийгмийн одоо их нэр хүндтэй болох хэрэгтэй гэсэн их чухал зүйлүүд байна. Манай Монгол Улсын боловсролын их сургууль бол ер нь ерөнхий боловсролын дунд сургуулийн бараг одоо ихэнх багшийг л бэлдэж шүү дээ. Тэгэлэр бол энэ Монгол Улсын боловсролын их сургууль туучин ямар оюутан ордог байсан дундч оюутан л ордог байсан. Тэгээд дундчийг багшуулгаад гаргаад байсан. Жилээс өмнө үү? Тий. Хуучин гэдэг хэдэн жилээс өмнө? Одоо 2000 оноос өмнө ер нь. Одоо харин сүүлийн үед сүүлийн 3-4 жил одоо энэ үед бол өндөр оноотой
нэлийн өндөр оноотой одоо жишээлбэл ерөнхий боловсролын дунд сургууль нэлийн одоо тийм чанартай төгссөн ийм оюутнуудыг үн төлбөргүй 4 жил сургахаар одоо ингээд эдийн засгийн хөшүүрэг гаргаад ирсэн чинь сайн оюутнууд элсэж байна. Одоо жишээлбэл ерөнхий шалгалтанд 800 авсан 700-аас дээш авсан оюутнууд олон элсэж байна. Энэ бол нэг дэвшил. Ягаад гэвэл эдийн засгийн хөшүүрэг татаж байна шүү дээ. Тэгэд энэ хүмүүс одоо төгсөж эхлэх гэж байна. Тэгэд гараад нэг ажиллаад ирэхлээр чинь үр дүн харагдах байх л гэж найдаж байгаа. Ер нь бол оюутнуудын ер нь ерөнхий тийм одоо уур амьсгал бол нэлийн гайгүй болчихсон л гэж би хардсан шүү дээ. За баярлалаа сайхан мэдээвэд. Монгол судлалын талаар цааны хоёр үг хэлгээ. Одоо энэ монгол судлал уч одоос нэлээд олон орнууд ингээд монгол хэлний техникийн төр байсан шүү дээ. Одоо ер нь ямар байдалтай болов вэ? За тэгэхээр монгол судлал гэдэг бол нэг зүйл хэлэхэд дэлхийн нүүдэлчдийн дотроос энэ ийм шинжлэх ухааны судалгааны салбар монгол судлал гэдэг ийм судалгааны салбар одоо үүсгэсэн нүүдэлчд бол бас цөөхөн шүү дээ. Тийм учраас монголчууд бол дэлхийн хүндрэлтний оюуны соёл байтугай хүндрэлтний нийгэм түүхийн одоо юунд бол тодорхой хувь нэмэр оруулсан дэлхий биднийг бол нэлээд сонирхдаг, нэн эртнээс сонирхдаг. Одоо Чингисийн үеэс сонирхож шít. Тэрнээс өмнө ч одоо сонирхож байсан баг. Тэгэлэр бол монгол судлал бол дэлхийн олон улсын монгол судлал гэсэн тийм одоо том салбар. Энэ бол их чухал. Энийг бол манай одоо үеийн 20 дугаар зууны их том эрдэмтэд бол энийг дэлхийн олон улсын монгол судлал болтол нь бие даасан судлал болтол нь одоо өргөжүүлсэн. Жишээлбэл одоо Дамдын Сүрэнга Эренчин одоо Лувсан манд ингээд алдартай эрдэмтэд. Одоо бол энэ сүүлийн үед бол монгол судлалыг энэ төр засгаас манай ерөнхийлөгчийн зүгээс ч гэсэн одоо энэ монгол судлалыг л их дэмжиж байгаа. Тийм учраас тодорхой арга хэмжээнд явагдсан олон улсын хэд хэдэн хурал зохион байгуулсан. За монгол судлалтай холбогдлолтой монгол судлалыг өргөжүүлэх үндэсний хөтөлбөр одоо бий болсон гэх мэтлэн. Энэ чинь бол маш сайн зүйл байна шүү дээ. Тэгээд одоо олон улсын зарим газар бол гадаадын олон улсад байсан төвүүд одоо жоохон тийм суларч байсан одоо бол сэргэж байна. За мөн түүнээс гадна энэ дотоодын монгол судлал гадаадын монгол судлалын хоорондын холбоо харьцаа бол ихээхэн одоо өргөжж байгаа. Энэ бол одоо би сайхан эхлэж боддог. Тийм ээ. Зүгээр одоо цаашдаа бол энэ дотоодын монгол судлалын одоо төвүүдийн хооронд нь эрдэм шинжилгээний ажил энэ Монголын хөгжилд бол нэмсгөө тийм суур судалгааны эсвэл одоо тийм чухал судалгаанууд бол нэгтгэх хэрэгтэй юм уу гэж ингэж надад бодогдъё. За бид ч гэсэн одоо бас энэ талаар бол санаа тавьж байгаа юм байна л да. Унгар та одоо монгол хэл зааж ирсэн үү? Би Унгарт 1983-аас 1988 он хүртэл Унгарын Будапешт их сургуулийн Төв Азийн судлалын танхимд монгол хэл зааж ирсэн. Одоо ингэж монгол хэл заадаг хэдэн сургууль байгаа вэ? Тий, одоо бол дэлхийд жинхэнэ бие даасан монгол судлалын чиглэлээр монгол хэл заадаг бол нэлээд хэдэн газар байна. Жишээл Япон бол одоо их олон газар зааж байна. Хагогийн их сургууль, Осака гэдэг ингээд байж байна. За бүгд найрамд Катард бас өөрөө монгол угсаатантай учраас бол их олон газар бол монгол хэл зааж байна. Солонгост байна. За Унгарт байна. За юунд байна одоо Францд Чехд байна. За гэх мэтлэн тэнд бол одоо монгол багш нар одоо урьж аваачаад ингээд заалгадаг юм. Хуучин бол их олон оронд байсан. Суларч байсан зүгээр одоо бол хадсангуй сэргэж байна. Яг залуу Монголыг судалдаг залуу эрдэмтдийн тоо ер нь сүүлийн үед өсөж байгаа юу? Энэ одоо мундаг эрдэмтдийн эрдэмтдийн тоо бол өсөж байна. Ер нь бол одоо механикаар нэлээд өсөж байгаа шүү. Одоо эрдэмтэн бол их олон байна. Зүгээр яг одоо жинхэнэ сэтгэл зүрхөө өгөөд одоо тийм хүчтэй олон улсын одоо төвшөнд гарах гэж байгаа эрдэмтэн бол харьцангуй одоо цөөвтөрл байна л да. Энд бол одоо төр засгаас гэсэн гарах ба. Хуучин чинь бол бид чиг залуу хүмүүсийг бол гадаад даваач одоо ажилуулад хэл сургаад эрдмийн зэрэг тэнд нь хамгаалуулаад ингээд нүдний хэлэгдэх байл шүү дээ. Одоо чинь бол Монгол судалж байгаа дотоодын эрдэмтдийг чинь гадаад даваач сургадаг тийм систем алга байна шүү дээ. Тийм учраас төр засгаас бол бүр одоо гадны юмуд байгууллагатай хэл хүртэл. Ер нь хэл гэдэг бол эрдэм шинжилгээний ажилтны нэг одоо харах цонх байна шүү дээ. Ганцхан одоо цонхоор хараад эрдэм шинжилгээний ажил хийж болохгүй л гэж ингэж л боддог л да. Тэгээд одоо энийг бол одоо манай төр засаг бол сайн болох байхаа л гэж найдаж байна. За сонирхолтой өрнүүлээ. Тэгээд Монгол ялангуяа одоо зөв бичигдмийн хувьд нэг системчилсэн одоо хуульчилсан ийм талтай болох нэ гэж ойлгож болох байна. Тий одоо бол ойлгож болно. Энэ бол хуулийн дээр заачихсан зүйл. Одоо шинжлэх ухааны академийн хэл зохиогийн хүрээлэн бол тэр дөрмө боловсронгуй болгоод тэгээд тэрэндээ тулгуурсан тэнд одоо төвлөрсөн журмсан тойл хийж байгаа. Төрийн хэлний одоо зөвлөл гэж одоо ерөнхийлөгчийн дэргэд ажилладаг төрийн хэлний зөвлөл бол энийг бас баталгаажуулах ёстой. Энэ талаар бол санаа тавих ёстой. Тийм учраас бол ер нь чарам ажил байна л да. Тэд чинь бол сайн л болох ёстой. Тэр бол би тэгж л хардаг. За баярлалаа танд. Ингээд сонирхолтой яриа өрнүүлээ. Танд баярлалаа. За манай хөтөлбөр өндөрлөө үзэгчтэй баярлалаа.